маш чухал зүйл орж ирж байгаа хаа гэж бодож байна. Яг тэгвэл өнөөдөр үнэхээр бидний нэг анхаарах ёстой болсон зүйл бол энэ телевизээр явж байгаа киноны асуудал юм аа. Одоо энэ залуу хүмүүс бол ерөөсөө л хүмүүжлээ тэр өвөг дээдс гэдэг юм уу, одоо өвөө эмээрээс авдаг гэсэн тэр уламжил байхгүй болсон. Хамтдаа солонгос кино үзэл. Тэгэл солонгос киноны тэр нэг одоо нэг ааш муутай хүмүүсийн зан авирыг амьдралдаа хэрэгжүүлдэг болол. Ингээд гадны одоо ёс зүгээр төлөвшөж эхэлж байгаа. Манад бол тийм болчиход шүү дээ. Солонгос киногаар өнөөдөр бид нар залуу үеийн хүмүүжлдэг болчихсон. Тэгээ энэ үед харин одоо бас цаг хугацааны хувьд хожимдож байгаа ч гэдэгсэн бид бас энэ кино урлагтай мөнгө хаяа гэж байгаа юм. Их зөв зүйлээ. Бид нар мөнгөийг ерөөсө буруу хаяад. Буруу зүйл рүү л хийгээд. Тэгв учраас энэ нийгмийн болж өтөхгүй байгаа юмнуудыг одоо шашин энэ урлаг хоёр бол одоо маш чухал үргэсд харуулхад. Шашин ч гэсэн тийм шүүд. Шашин гэдэг бол бас хүнийг зөв төлөвшүүлэхэд бас одоо чухал үүрэг гүйцэтгэж учраас энэ бий болсон хүний нийгэмд урлагч гэсэн тийм. Сайн зүйлийг нь одоо сайнаар харуулах, муу зүйлийг нь муухайгаар харуулах. Энэ чухал үүрэг нь бол бид нар 90 оноос хойш бол орхид уусан биш, хайсан биш. Энэ эх орон хүмүүжлэр хүмүүстэй хүмүүжүүлэх гэвэл мөнгөг чухалчилдаг биш, хүний үн цэнийг чухалчилдаг. Авьяаста Монгол хүний хайрладаг. Ийм л болыг гэх юм бол бид нар энэ соёл урлагт бол мөнгө хайх хэрэгтэй. Тэгжээж энэ зөв төлөвшил, зөв ухаарал нийгэмд бол бий болно. Өнөөдрийн нийгэм бол ерөөсө мөнгөнд одоо хамаг юмын даатгад тайчсан, мөнгөний төлөө залуучууд амьдрдэг болчихсон. Ийм л одоо буруу хүмүүжлэр хүмүүжүүлсэн юм нийгэм бий болчлаа шүү дээ. Хүний үнд цэнц зүйлийг тэр одоо авиаста хүний тэр эх орондоо ихийг бүтээх хүнийг бол үнэлэхээ болчихсон. Тэд нар гадаад руу гараа явчихсан. Тэгээ энэ чинь хоорондоо алдзал эрүүл хийгээл бие нэгээ гүтгээл доромжлол фэйсбүүкээр амьдрал нэг ийм Монгол байж шүү дээ. Тийм учраас бол одоо бас энэ гэрэл гэгээтэй кино урлагийн асуудлыг оруулж ирэх гэж байгаа юм зөв. Ер нь бол энэ кино урлал энэ тайзын урлагч хэлий гэсэн. Энэ бүгдийг бид нар бол одоо маш сайн хөгжүүлэх хэрэгтэй. Тэр хошин урлагч хэлий гэсэн бас одоо тодорхой хэмжээнд нийгмийн болж өтөхгүй гэмиг бас харуулаад байгаа шүү дээ, тийм ээ, харуулж. Тэгэхээр ухаарлыг бол бид нар энэ тайзнаас энэ дэлгэцнээс авах ёстой. Тэр талаас нь бол маш чухал. Тэгвэл бид нэг том дутагдал байна. Бид бол энэ янз бүрийн хөтөлбөр одоо хуулиар бол хангалттай, хангалттай үйлдвэрлэж гаргасан. Амьдрал дээр хэрэгждэг байхгүй юу? Тийм учраас би нэг л зүйл асуух гэдэг. Энийг хэрэгжих баталгаа ер нь одоо юу вэ? Тухайл бол одоо жил бүрийн төсвийн тэдэн хувийг кино урлаг зарцуулж जैन, тийм санд одоо тусгаж जैन гэдэг ч юм уу, ямар нэг хэмжээний тийм санхүүгийн хөшүүр ер нь одоо энэ хуулийн төслөөр бий болсон юм байна уу? Тэгжил өгөхгүй бол наадах чинь бас л дахин нэг цаас бол. Дахин нэг одоо ширээний цаасыг нэмсэн юм л юм болж өөрөө ш. Тэгэхээр энэ санхүүгийн хөшүүр тал дээр энэ хуулийн төсөл та нар яаж одоо оруулж байгаа вэ гэдэг зүйлийг тодруулъя. Асуу. 83 чулуун сайд асуултанд хариулна. За, баярлалаа. Давасрын гишүүний асуултанд хариулъя. Ер нь үнэхээр хүний хөгжил ирээдүйн одоо үнд цэнтэй Монгол хүнийг бий болгох, Монгол улсыг бүс нутаг олон улсаас сурталчлах, соён гэгэрүүлэх ажилт бол энэ киноны хувьд маш том төлөвлөгөө үзүүлнэ. Таны хэлж байгаа бол үнэ. Энэ олон янзын хөтөлбөрүүд байдаг, мөнгө тавьдгүй зүгээр батлагдчихсан юм хөтөлбөрүүд байдаг. Эргэж бид нар бол энэ киноны хувьд батлагдсанаар санхүүгийн хэд хэдэн одоо хөшүүрэг бас явах юм. Энэ нь бол нэг кино урлагийг дэмжих сан байгуулагдсан. Санд бол төрөөс тодорхой дэмжлэг үзүүлж байгаа. Гэхдээ энэ бол зөвхөн одоо төрөөс манай энэ хууль батлагдсанаар бол зөвхөн төрөөс бас одоо хараат байдалтай ийм дэмжлэг үзүүлж явахаасаа илүү энэ эрхцүүн зохицуулалтаа дагаад төр, хувийн хөвшил, бусад дэмжлэг тусалцаатайгаар энэ сангаа арвижуулж
сангаасаа дэмжлэг үзүүлж ингэж амьд харилцаатай би явуулъя гэсэн ийм чиглэл баг. Гэхдээ сангийн энэ киноны хууль бол 19 оны 4 сард өргөн баригдаад 19 оны 11 сард тусгай сангийн хууль батлагдсан. Тусгай сангийн хуулийн дээр бол кино урлагийг дэмжих сангийн одоо заалт орсон байгаа. Сангийн заалтаар бол кино урлаг дэмжих сангийн дэмжлэг нь зээлийн одоо хэлбэртэй байна гэж заасан байгаа. Ер нь бол яг зээлгүй өгнө гэдэг бас өрөөсгөл. Тодорхой эргэх холбоотой амьд байхын тулд бол бага хүүтэй тийм эргэлтийн одоо байдалтай байх ёстой юм байл. Ийм асуудал байгаа. Хоёр дахь асуудал нь бол сангийн болон кино уран бүтээл төвөрөх хөрс суурь нь бол нөгөө дэд бүтцээ хөгжүүлэх асуудал чухал байгаа. Кино үйлдвэрийг үйлдвэрлэлийг одоо яаж бий болгох вэ? Яаж түүнийг хөгжүүлэх вэ гэдэг асуудал байгаа. Энэ бол хуулийн зохицуулалтаар тусгагдсан. Соёлын тухай хуулинд уучлаарай би яаж вэ? Соёлын тухай хуулинд таны асуусан нөгөө телевизүүдийн одоо солонгос кино юм уу гадаад контент илүү байгаа энэ асуудлыг бол зохицуулсан хуулийн заалт байгаа. Энэ бол 19-р зүйлийн 6-р заалтан дээр 50 хүртэл хувийн бол үндэсний контент байна гэж. За энийг яг хэрэгжүүлж сэргэжүүлж байгаа асуудал бол нөгөө харилцаа холбооны зохицуулахороо энэ дээр бол явагдаж байгаа юм лээ. Ер нь үндэсний контентыг өнгөрсөн жил бол Монгол Улсын ерөнхий сайдаа санаачлаад уралдаан цагаан сар наадам хоёроор томоохон уралдаан зарлж байгаа. Маш цөөхөн ирдэг юм лээ. Ер нь бол тэр нь тодорхой хугацаа шаарддаг байх, чадамж нэлээд багтай болцсон ийм одоо зүйлүүд байгаа. Тэгэхээр манай соёлын яамны хувьд бол үндэсний контентыг нэмэгдүүлэх хүүхэд залуучуудад зориулсан уран бүтээлийг тойрох энэ асуудал дээр бол төлхөө анхаарна гэж үзэж байгаа. Ялангуяа музей, галерей, кино энэ олон зүйлүүд бол хүүхдэд ер нь чиглэсэн гол бодлого бол явагд. Асуулт хүн нэмэлт нэг минут тодруулна. Тодруулж асууна. Хуулийн төслийг дэмжиж байна. Би гэхдээ нэг зүйлийг бас тав хүн захи. Одоо ингээд энийгээ сайн амжилт хэрэгжүүлээ гэж. Өнөөдөр нэг чухал юм болол нь штэ. Одоо Монгол хүн улс их орно хайрладаг болох асуудлыг л зэрэг их орнч хүмүүжил гэж энийг л одоо ер нь суулгахгүй бол болохгүй нэ. Одоо бид нар чи энэ нэг зах зээлээс хойш улс орныхоо баялагийг харийханд өгчдөг. Эх орныхоо үндсэн эрх хэрхэн шуурвчдаг гэсэн мөртлөө эх орнч гээд өөрийгөө дилдээд байдаг. Иймэрхүү муу хүмүүсүүд ихсчихсэн байгаа учраас ийм юмыг л байхгүй болох хэрэгтэй. Тэр Япон, тэр солонгос шууч эх орнч тийм ээ эх орноо хайрладаг. Харийнхын төвжээгээ даатгадгүй, гадны хөрөнгө оруулалтанд дулдэдэж хувжээгээ даатгадгүй. Энэ эх орноо өөрөө аваад явчих. Тийм үзэл бодолтой ийм эх орнч хүмүүжлтэй ийм Монголыг бий болгох энэ кино урлаг бол том чухал үр гүйцэтгэх ёстой шүү гэдгийг би одоо таа бүд захий.